Тийм ээ. Энэ бол Чимбагийн зүрхнээс ихшгэлсэн аялгаг сарнай сэтгэлээсээ уянга болгон гаргасан дуу. Үнэхээр тэд яг ийм л хосууд. Мянган мянган жилч бие биенээ хайрлаж чадах хос зүрх. Хоёр биенийхээ төлөө цохилсан хос зүрх. Хар баг наснаасаа ижилтэн тасаж хамтдаа хөтлөлцөн хөгжмийн эд шидээр хөглөгдөн явхтаа тэд хайрлалцсан дурлалцсан. Мянган жил би чамайг хүлээ. Хайрлсан хайр, дурлсан сэтгэл, итгэсэн итгэлээ тэд ариун нандин байлгаж өнгөрсөн он жилүүдийн нухчаанд тэд аз жаргалаач, алдаа оноогооч дундаа дамжлан ирсэн. Хорвоо ертөнцийнхээр сайхан хайрын түүх олон. Харин тэр олон сайхан түүхээс хайрттай ханда илгээ эмтлэн бие хуваан өгсөн түүх хід байдаг бол гэж ирэхгүй бодогдов. Амин зүрх минь кинь сэтгэлд минь гэрэлт зүрх минь. Тэд өнөөдөр газар дэлхий дээрх ганцхан заяасан ариун хайраа аз жаргалаа алаг үрсээ бүтэн байлгах гэж гар гараасаа чанга гихч бариад алсын улсыг хамтдаа зорьсон. Ам амьдралын аврал ирэн итгэлтэй алсыг зорьхдоо хин хинэн сэтгэлдээ төгшөөртэй зүрхэндээ шаналтай нүдэндээ нулимстайгаар алаг бяцхан үрстэй хоргодон хоргодон явсан бизээ. Тийм ээ, тэд хизүү бүхнийг хамтдаа туулан туучин яваа гайхамшигтай хосууд. Ийм л холдуулж салахын аргагүй хос хоёр зүрхний төлөө Монголын ард түмэн, Монголын соёл урлагийнхан давалгаалan босож байна. Хос зүрхийг хамгаалъя. Сайн үлсийн аяныг эхлүүлээд хэдий богино хугацаа өнгөрч байгаа ч энэ аяны тухай ийм сайхан хайрын түүхийг сонсоогүй, мэдээгүй хүн үгүй бизээ. Бид ч бас өнөөдөр хос зүрхээ хайрлахын төлөө, хамгаалахын төлөө ээлжит нэгэн ажилдаа гарч байна. Бидний энэ удаагийн зорилго бол хос зүрхийг хамгаалах хос цоврал тоглолтуудын нэг болох Монголын мэргэжлийн урлагийн байгууллагууд уран бүтээлчдийн хамтарсан аравт тоглолтод оролцох байгууллага уран бүтээлчдэд тоглолтын урилгаа гардуулан өгөх ажил юм. Ингээд бид ажилдаа гарлаа. За өнөөдөр танайхыг зорж ирлээ. Ямар ажиллаар вэ гэхээр энэ хөгжмийн зохиолч профессор Чинбат юм аа гэр бүлийн одоо эрүүл мэндийн төлөөлөгч. Хос зүрхийг хамгаалахыг энэ сайн зорилсон байгаа. Та бас мэдчихэж байгаа тийм үү? Тэгээд энэ аяны хүрээнд бид хоёр тоглолтыг зохион байгуулах гэж байгаа. Нэг нь рок попын тоглолт, нөгөөх нь мөржлийн урлагийн байгууллагын тоглолт. Бид зохион байгуулагчид маань ажилдаа ороод нэлээд олон төрлийн ажлуудыг одоо хариуцж аваад тусын ажлуудыг хийгээд явж байна. Тэгээд өнөөдөр бид яг мэрэгжлийн урлагийн байгууллагуудаа аль бие ёсоор урилгаа гардуулж байгаа. Дээрээс нь одоо яг Монгол Улс айтны хөгжмийн төвчөний одоо зүгээс бичсэн энэ альбан бичгээ бас гардуулж байгаа. Мэдээж хэрэг альбаны альбан газар тамж байгаа учраас бид альбан бичиг өгч байгаа. Дээрээс нь ер нь бол энэ хамгийн тоглолтод оролцож байгаа уран бүтээлчдэд бас хүндэтгсэн одоо ийм үднэс урилга гардуулъя гэсэн санаатаар бид ингэ өөрсдөө өнгө төрхийг харуулсан юм урилгыг хэлсэн байгаа. Альбан бичгээ урилгын хамт үндэсний урлагийн театрын хамт олон дагаад гардуулъя. За баярлалаа. За мэдээж бидэн мэдээж энэ хос зүрхийн хамгаалалт гэдэг нь аянд нэгдсэн байгаа. Тэгээ ер нь манай хөгжмийн зохиолч Чинбаа мань бид нар одоо нэг үеийн тэгээ дээрээс нь манай үндэсний урлагийн театрын хөгжимчин одоо яалцчих юм наа ахмад яхт үе нь бол одоо яалцчих Чинбагийн абат байхгүй. Тэгээ ээж нь ч гэсэн одоо манай бас хөгжимчин байдаг. Тэгэхээр тэр үднээсээ ч тэр бид нар бол одоо хэдэд дуудахад биелэн бүх бэлтгэлтэнд хангагдсан байгаа тэгээ. За бид одоо яг цовруулаар ийм үйл ажиллагаанууд хийж байгаа. 3-4 хоногийн дараагаас бас дахиад тойроод ер нь тоглолтод оролцох уран бүтээлчдийн манд бэлтгэл ямар хуу явж байгааг нэгдээ сурвалжлаад одоо уран бүтээлчд манд бид билээн гэсэн юм. Бас нэг цовруул дахиад явах болно. Тэгэхээр тэр үеэр эргэж ирээд бас уран бүтээлчдтэй уулзах болно. Хөгжмийнхэнтэйгээ уулзах байх тийм ээ. Тийм.
За баярлалаа урилга хүлээж авсанд. За баярлалаа. 3 хоногийн дараа эргэж ирээрэй. За. Уран бүтээлийн талаар сурчлаа. Тэгээд манай хамт олон бүтээлээ сургалаа гэдэг. За баярлалаа. За. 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 Улсын дөрөвдүгээр эдмийн театрын хамт олон болвол одоо бүгдээр бас яг энэ урлагийг хүлээж авсан урлагнууд бас ингээ амар бид нар одоо хамтран ажилладаг байгууллага. За энэ тоглолтыг зохион байгуулж байгаа баг хамт олон тоолдсон. Тэгээ манай театрын хамт олон бол энэ бүх сэтгэл нэг байгаа. Мэдээж бас орчин цагийн хөгжмийн урлагт бол бас тодорхой хэмжээний бас сайхан бүтээлүүдийг гаргасан яг мэдрэлийн хөгжимч нь бас сайхан гэр бүл байдаг. А нөгөө талаар бол олон сайхан бүтээлүүд нь төмөр олон танигдахаас гадна Монголын өөрийн гэсэн хөгжмийн бас ертөнцийг бий болгосон. Дууралтыг бий болгосон. Хамгийн залуучууд тэгээд одоо манай театрын хамт олон зүгээс бол ямар л хөтөлбөр байна. Тэгээд хамтарч ажиллах их таатай байна. Хурдан дөрвөн зааж хэрэгтэй хийх ажил их байгаа дүнэр тийм ээ. Тэгээд мэдээж одоо Монгол хүн тийм гинээс амны имлэг гэж бас ярьдаг. Тэгээд бид хүмүүс бол бас манай хамт олон бол маш их одоо сайн сайхны хүсч өрөөж байгаа да тийм. Тэгээд энэ дөрвөн бас амжилт хүсье. Дөрвөн театрын хамт олонны хүмүүс тэгээд бас өвлөн чулдагшны их баярлдаг. Манай хамт олон манай дөрвөн театртаа бас баян хамт ажилладаг. Энэ сайхан тоглолтыг бас зохион байгуулалт нь оролцож байгаа таатай баяртай байна. Энэ зохион байгуулж байгаа бас бүх хүмүүс зохион байгуулах үйл ажиллагаанд оролцож байгаа бүх хүмүүст бас амжилт хүсье, сайн сайхны хүсье. Өөрийн театрын хүмүүс. За баярлалаа. Амжилт хүсье. Тэгээ тоглолтын дээр оролцоцгаая. За. За ямар ч байсан урилгыг хүлээж авлаа. Албан бичиг авлаа. Баярлалаа. Манайхаас энэ тоглолтод морин өрөө чуулга 79 сар бол оролцсон. Чимба манай өөрөө том уран бүтээлч, гэр бүлэрээ ийм уран бүтээлч, Монголын урлаг мөрөгшлийн одоо урлагийн хөгжил төвшөлтөнтэй өнөө болсон уран бүтээлч дуутаараа. За мөн өөр өөрийнх нь уран бүтээлээс бас манай морин өрөө чуулга уран санд байдаг концертны сүүлийн жилүүдэд төсөх тоглолж үзэгчдийн ташаал хүртэж байгаа ийм бүтээлүүд төсөх шиглэн ялангуяа энэ 10-т тоглолтын дээр мэргэжлийн урлагийн байгууллагуудын нэгдсэн тоглолтын дээр их шиглэх өөрийнх нь бүтээлүүдийн тоглохоор манай морин өрөө чуулга тоглолтод оролцсон аа. За амжилт хүсье. За баярлалаа. За. Бидний ажлыг дэмжиж байгаа баярлалаа. За. За баярлалаа. За.
бүтээгдэхүүн аянд бид оролцох зүйтэй тий. А уран бүтээлч төдийгүй яг одоо бас таны хэлдгээр Монголын нэг сайхан гэр бүлд тий эрүүлэх аз жаргалыг бид үсгэн зүйтэй гэдэг үгтээс бид бүхэн энэ ханд юу аянд бас тэл нэгтэй маш их баяртайгаар оролцож энэ хоёр сайхан уран бүтээлчээ эдгэрч уран бүтээл хөшөө сайхан өсөж хөгжиж дэвжиж Монголынхаа үзэгчдийг сайхан баясгахыг бид бүхэн бас хүсэж энэ аянд идэж байна. За. Тэгээд та бүхний ажилд бас амжилт хүсье. Хоёр найз маань, хоёр сайхан уран бүтээлч маань хурдан сайхан идэгрээрээ хоёртоо эрүүлэн хаз жаргал танаа гэр бүлд хамгийн сайн сайхан бүхний боломж төсөлийн түмэгч болгоё. Хамт олноос хүсэн ерөөё. За. За баярлалаа. Амжилт хүсье. Тэгэлч ургийн бид нар бие биенээ туслах хэрэгтэй. Ер нь монголчууд бид нар бие биенээ сайн сайхны төлөө амьдрах цаг болсон байна. Монгол айл болгон илүү бүтэн байгаасаа гэж би уран бүтээлч хүмүүс монгол иргэн үнэд үргэлж боддог. Хэдийгээр одоо Чинбат сарны хоёртойгоо би хамтарч уран бүтээл хийгээ гэж гисэн дүүнэрийнхэн туурвсан бүтээсэн бүтээл болгоны би шимтэн үздэг. Нэг талаараа бол үзэгч нь нөгөө талаараа бол бас уран бүтээлч хүний хувьд бол дүүнэрийнхээ хэрхэн уран бүтээл хийж байгааг бол бас мэдчих хэвчтэй. Тэгээ тэр үднээсээ бол та бүхэн өгч байгаа нөрлөгийг бол дуртай хүлээж авна. Надад ямар боломж вэ? Ямар одоо чадвар байна? Тэр бүгдийг бол ашиглах хэвчтэй. Тэгээ тэр үднээсээ намайг энэ уран бүтээлийн найруучаар сурж агаад гүнээ талархаж байна. Чинбатын маань би эрүүл сарвал сайхан болох хэвчтэй. Тэгээд уран бүтээлийг өргөжлүүлэн гэж Монгол төмөндөө өөрийнхөө одоо ямар ч шгүй сайхан авяас билгээ өргөжлүүлэн хүрэх болно. Энд нь бид нэг баг боловч гэсэн бас болно. Удахгүй ингээд тоглолтын хуваар гарна, сургуулийн хуваар. Тэгэхээр та бүхэн бүртээ холбогдоод манай сургуулийн явц уран бүтээлчд маань ямар уран бүтээл хийж юм, ямар уран бүтээлээр одоо мэдчилэх нь үү тийм ээ? Тэр бүгдийг та бүхэн бас эргэн сурталчилж мэдтээ. За, за баярлалаа. За, амжилт хүсье. За. За баярлалаа. Тэгэд энэ Чинба сарны хоёрынхоо энэ одоо эмчилгээнд зориулсан тоглолтод бол оролцноо. Баярлалаа. Тэгэд хурдан идэх болтгоо найз маань утахгүй бидэнтэйгээ уран бүтээлээр уулзах бах. Тэгэд тэр хоёрны өдөр бүгдээрээ хамтдаа уулзцгаая гэж үзэгчтэй уриалж байна да. Урилга хөргүүлж байна гэдэг нь нэг талаараа цохон байгуулагчдын зүгээс ер нь үнэлэлтэй тийм ээ. Хүндэтгэл үзүүл талархал илэрхийлж байгаа нэг бяцхан хэлбэр юм шүү гэдэг одоо цохон байгуулагчдынхаа өмнөөс бас дамжуулж хэлье. Урилгыг маш сайхан хүлээж авсанд баярлалаа. За амжилт хүсье. Тэгээ үнэхээр юм бас энэ буянлаг сайхан үйлс болж байгаа олон хүмүүс энд зүрх сэтгэлээ өгч байгаа. Арт хүмүүс мань тэр чигээрээ хөдөлж юм. Урлагийнхан мань рок, pop сонгодог. Артын гэдэгтэй нийтийн гэд бүх одоо уран бүтээлчд мань зүрх сэтгэлээр энэ одоо аянд нэгдэж байгаа тийм энэ хос зүрхийг хамгаалалаа энэ цаана нэр нь хүртэл маш их хайр хүрмээр хайрламар юм сайхан. Одоо энэ тоглолтод би бас өөр орж байгаагийн хувьд бас энэ бол нэг талаараа бид уран бүтээлчээ дэмжиж байгаа ч гэсэн бидний хамтын ажиллагаа маш их урт хугацаанд үргэлжилж байсан. Манай Чинба мань өөрөө ямар одоо уран бүтээлч вүлээ, ямар сод авьяастан бэлээ. Энэ цаг үед одоо Монголын урлагийг түүчилж явж байгаа ийм сайхан одоо уран бүтээлчүүдээ миний гол шүтэн уран бүтээлч байгаа. Энэ уран бүтээлчийн өөрийнх нь цохолсон эмоцгээ бүтээлэг бас яг тэр тоглолтод тоглох юм. Тэгээд энэ маш гоё санагдж байна хүндэтгэлтэй. Тэгээд энэ аянд бас би давхар юм тийм ачлаа шүү дээ. Давхцчлаа шүү дээ. Ийм сонио. Одоо манай бидний энэ уран бүтээлчд бас энэ сайхан явах, өнгөцтэй явах, олон төмөнд сайхан харагдах гэдэг бол бас ардаа талд биднийг ингээд дэмжиж ажилдаг энэ баг байдаг тийм. Энэ тал би одоо
Медал салууныхаа одонгоогоор бол төсөлчрөө олон жил үсэлсэн засуулж олон нийтийн өмнөх сайхан явдгийг те манай одонгоо манас өөр энэ санаачлагт бие оролцож одоо энэ артийнхаа болон энэ pop rock дуучдынхаа үсэлийг янзалж байна. Би өөрийнх нь чадах юмараа би ингэж тусалж оролцсон гэсэн. Яг энэ яриа битэр сая яриад ингэ байж тал ямар гоё юм халуун процесс дээр ороод ирвээ. Тэг үнэхээр юм баярлаж байна. Баярлалаа. Хамгийн гол нь одоо Чимба бид нар чинь одоо нэгтэн хамтлаг байхаас эхлээд маш олон жил хамтарч ажиллаж байсан. Тэгээд унган багын найзууд хүмүүс нэгдүгээрт хоёрдугаарт сарнаад чинь охид хамтлаг гэдэг ба гэж байхаас эхлээд бидний би одоо үсчингээр нь ажиллаж байсан. Тийм мэж одоо тийм сайхан одоо тоглолтод нь оролцлохгүй яг. За. Сайхан мэдээ, давхар бас сайхан мэдээ. Өнөөдөр сонслоо тийм ээ, ард ажиллах нь шүү дээ. Одоо тоглолтын тайзан дээр гарах уран бүтээлчтэй маана тийм ээ. Баг бүлтгүүнээр бүүнээр ажиллана. Баярлалаа. Бас зохион байгуулагчдынхаа өмнөөс л бидэл салаандаа бас талархлаа илэрхийлье. Бас сайхан мэдээ байна. Амжилт хүсье. За маш их баярлалаа. Тэгээд энийг дайлимдуулаад би энэ сайхан арт төмнийг тийм ээ энэ олон сайхан уран бүтээлчд энэ одоо 2020 оны хамгийн шилдэг концерт яг энэ тоглолтоор эхэлж байгаа маа. Та бүхэн энийг оройг үзснээрээ энэ бүтэн жилийнхаа эрч энергийг авах болно. Энийн цаана та нар маш сайхан уран бүтээлчтэй аварж гарах юм шиг гэдэг бас урайлмаар байна. Баярлалаа. За баярлалаа. Амжилт хүсье. Тэгээд тоглолтын дээр уулзъя. За баярлалаа. За баярлалаа. Тоглолтын үйл явц маань 7% явагдаж байна. Одоо ингээд телевиз, радиогаар одоо энэ тоглолтынхаа сурталчилгаа болон программынхаа талаар одоо ард түмэндээ бас танилцуулж одоо ямар ямар уран бүтээлчтэй орох вэ? Ямар ямар уран бүтээлч төр нь оролцохоор болсон байна гэдэг талаар ерөнхийдөө өнөөдөр одоо ингээд ярилцлага дараад ингээд явж байна. Тэгээд хос зүрхийг хайрлая. Энэ сайхан аяны тий бас уран бүтээлч болоод судалгаа авсан байлаа. Мэдээж хэрэг Монголын сорлсон шилдэг хөгжимчд уран бүтээлчд байгууллагууд тогтолцоонд оролцсон тодорхой байгаа. Сонс төв болон телевиз бусад мэдээллийн хэрэгслүүд, сошиал мэдээллийн хэрэгслүүдээр бол манай аяны тодорхой промошн сурчлагаанд бий болоод эхэлсэн. Тэгээ бүх хүн өнөөдөр хөгжим дуртай бүх хүн биеиндээ хайртай хос зүрхийг хайрлын аянд хамрагдан оролцоорой гэж уриалж байна. За баярлалаа. Тэгээд амжилт хүсье. Тоглолтын дээр иргэд уулзсан. Тэгвэл тоглолтоос өмнө хэдүүлээ нэг 3-4 хоногийн дараа дахиад ер нь тойроод тоглолтын бэлтгэл ажил ямар байна гэсэн уран бүтээлчдээ бас нэг тойрч яваараа. Тэгээд тэр үед бас иргэд уулзсан. За. Амжилт хүсье. Нэвтрүүлгийн сандуулсан даачлаараа. За гэлээ. Мэдээж очихгүй яах вэ? Сайхан одоо хос зүрхийг хамгаалъя гэсэн уран дээр явж байгаа нэгэндээ туслах ийм сайхан энд одоо урамтэлжүүд бол тухайн үеийн үед өгөөгүй хэлж ирэх бидэнд бас байхгүй. Ийм сайхан сод аястаа Монгол төдийгүй Монгол орнд одоо онж төрнө гэдэг бол бидний хувьд одоо салдаж болж байгаа одоо Эрдэнэ маань учраас энэ үеийнхад төлөө бид нар салбарынхан ингэ сэтгэл зүрх гаргаж байгаа маш одоо том зүтгэл бас сэтгэл тэгээд Сарна Чимба маань Сарна маань одоо эмчилгээгээ хийлгээд одоо мэдээж одоо гам бариад сайхан бүрэн эдгэрснийхаа дараа бол маш олон хүмүүст одоо маш туслах тийм бас том хэмжээний сарны хэмжээний аяныг бас өргнүүлэх байхаа гэж бодож байна. Энэ удаагийн зохион байгуулалтар бол урлаг өөрөө урлаг соёл өөрөө ямар хүчтэй вэ? Урлаг өөрөө хүнд ямар эерэг мэдрэмжийг төрүүлдэг вэ гэдгийг маш олон хүнд мэдрүүлэх юм бас нэг одоо бодлын миний хувь төв хүний хувьд бол одоо маш том одоо мэдээ мессеж энэ цагийн хэлгээр бол мессеж болж байгаа хаа гэж бас бэлгшээж байгаа шүү дээ одоо зүгт. За тэгээд ямар ч хэлсэн маш олон уу сайхан урлагийнхаа байгууллагын хэрэгжлийн уран бүтээчтэй хамтарч нэг тайзан дээр гарах юм байна. Энэ эргээд яг энэ хүчийг нэлтгсэн шиг түүний миний хэлдэг усыг хорнохоо хэмжээнд, системийн хэмжээнд, бодлогын хэмжээнд, салбарын хэмжээнд, нөлөөлөх үзэм хэмжээнд дараа нь илүү өргөн болоод бидэд хамтдаа бас илүү олон хүнийг аврахын тулд илүү олон хүнийг амьдралтай болгохын тулд хамтарч ажиллах хаа гэж найдаж байна.
гээд маш хурдан эдгэрээ идэх нь тодорхой хүчээр нэгтгэж байгаа даа баяртай байна. За сайхан ирүүлэн тэгээд амжилт хүсье. Тоглолтын дээр уулзъя. За тийм баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. За маш баярлалаа. Энэ сайхан одоо тоглолтод манай уран бүтээлчид уран бүтээлийн асар том баг ажиллаж байгаа юм байлаа. Олон одоо мэрэгжлийн урлагийн байгууллагууд маш олон уран бүтээлчд оролцсон. Одоо бас ойрын төсөр тоглогдоогүй юм өсөр том тоглолт болно. Тэгээд энэ сайхан тоглолтод оролцож Чимба сарны хоёртаа бас өөрийнхөө одоо ажил амьдрал эрүүл мэнд бүх юм одоо сайн сайхныг өсөж оролцож байгаа даа. Баяртай байна. Тэгээд 10-т гэдэг энэ сайхан уран бүтээлийн тоглолтод очиж айдуугаа өргөж үзэгч олонтойгоо уулзах бол сайхан байх болно. Хос төрхийг хамгаалъя гэсэн нэртиг ойлтуулад бид ингээд хосоор уран бүтээл төрөгдөг дуучтай урьсан байгаа. Тэгээд Эрдэнэ Тунгалаг дуучин тойроос бол Зангараа амраг гэж их сайхан олонний мэдэх их сайхан дуу байдаг. Энэ дууг бол ер нь зохион байгуулах комиссийн зүгээс одоо тойртын дуу захиалж байгаа шүү. Тэгээд тоглолтын дээр уулзцгаая. Тэгвэл яг уу энэ тоглолтын ингээд блэдийг харахад бол дандаа бас монголчууд бид бүхний уран бүтээлч бид бүхний бахархал болсон сайхан уран бүтээлчд манай ард түмний сонсох төрте олон сайхан одоо дууны болон одоо жүжигийн нэрт маструуд оролцсон юм сайхан тоглолт байна. Тэгээд Эрдэнэ Тунгалагтайгаа хамт Зангараа амраг Дулаахан гэсэн юм сайхан ханийн тухай дуунуудаар зөвч олонтойгоо уулзах болно. Тэгээд бүх оролцож байгаа уран бүтээлчдтэй энэ уран бүтээлийн одоо тоглолтын сэтгэл зүйх гаргаж байгаа бүх уран бүтээлчдтэй хамгийн сайн сайхныг хүсье. Тэгээд 14 цагаас одоо энэ бэлгэдэлийн үед ч гэсэн их гоё байна. 20 оны 2 сарын 2-нд одоо 2 цагаас тий 14 цагаас тоглолт. Бүгдээр энэ сайхан тоглолтын дээр уулзцгаая. Хос төргийг хамгаалцгаая. За баярлалаа, амжилт хүсье. Баярлалаа. За. За. За баярлалаа. Чимба сарны хоёр маань яг л одоо бид хоёртай адилхан гэр бүлийн уран бүтээлчд тийм учраас энэ хүү аяныг одоо эхэлж яана гэх сургаар одоо энд аянд нэгдсэн. Тэгээд энэ аянд нэгдэж одоо мэрэгчлийн урлагийн байгууллагынхантай хамтдаа нэг нь сайхан тоглолтыг бүтээхэд одоо бэлэн байна. Бид бэлэн байна. Тэгээд та бүхэн бас энэ хүү аянд нэгдэж бас бүгдээр олноороо хэзэн ирж энэ хүү тоглолтыг үзэж бас хос зүрхээ хамгаалаарай хэмээн хүсэж байна. Сайн үе сайн тул Монгол төмөл зөв хүлээ имиж бас сайхан халуун алгаа дэлгэж явах хэвээр. Тэгээ бид хоёр ч гэсэн одоо энэ аянд одоо нэгдэж одоо залуу сайхан хосуудаа одоо эрүүл хийх хүсэж байна. Хурдан эрүүл болоосаа гэж хүсэж байна. Тийм ээ. Тэгээ үзэгч таах нэгэ ч гэсэн бас энэ аянд нэгдэж тэрхүү сайхан тоглолтын тэр хүрэлцээ рүү гэж бас чин сэтгэлээсээ хүсэж байна. Чамбахтагаа би бол бас олон уран бүтээлээр хамтарч ажилласан. Тэгэхээр дандаа морины уран бүтээлүүд. Тэгээд Гэрэс авьяаста ахуйтай Монгол ахуйтай морины тал дээр бол маш их тэр хөгжмийн өөрийнхөө одоо зохиолоор үнэхээр гайхалтай ингэж зохиодог. Чимба ахтайгаа би гайхалтай сайхан амьдарч ажилддаг. Тэгээд эрүүлэн гад шаргалтай дахиад олон сайхан дуун дээр хамтарч ажиллах ёроолыг төсөөл. За Монголын маань бас нэгэн бахархал болсон сайхан гэр бүл шүү. Тэгээд ахыг ч ёртаас жаргалыг хүсье. Үгийн тэнгэривэж үйхэн зам ТВ нарыг мандан жаргах тоогоор миний Монголын авиаснууд түмэн олно ухааруулан уйрааж байгаа. Өөр үчийн Эрдвин театр, улсын драмын Эрдвин театр, үндэсний урлагийн их театр, Монгол улсын филармон, Монгол улсын консерватори, морин хуурын чуулга, түмэн их чуулга, бүрт хамтлаг, юби драмс, ардын жүжигчин цэрин давг, бендуэр, Монгол улсын урлагийн гавьяастрэлтэн бат чулуу, Монгол улсын гавьяа жүжигчин сарн туя, мөнхритэн уинг, анхуэр, гитарчин өлзий орших, хуурч, шинцог гений, лимб адиаторч, хийлч, хулан, цэний дэргүйн ажилтан жавха сайхан үүрийн туя, хишгүйэр, дэлгэрма, эрдэн тугулаг чулуун баатар, түрмандах, гансуул, нэгдсэн чуулах, сонгодог үндэсний үрлгийхан сэтгэлийн үтсийхтэн чивчрээн зангиран. Хоёрдугаар сарын 2-ны 14 цаг юби падусын концертын их танхимд үүхайлан уулзацгаая.